Сайн уу, манайхаа. Ugly Hot Mongolian podcast-ын шүрээ байна. Би йогийн ангийнхандаа зориулаад Universe Has Your Back гэдэг номыг бүлэг бүлгээр нь хуваагаад ярьсан байгаа. Тэгээд нэг бүлгийн хичээл ороод, тэрийг танилцуулж дуусаад, араас нь тэр бүлгийн бясалгал байгаа. Угаасаа ном нь өөрөө бүлэг болгоныхоо араас бясалгалтай явдаг. За, тэгээд энийг ерөөсөө нөгөө йогийнхоо охид хөвгүүдэд зориулсан учраас айгүй тийм дундаа орцсон. "Өө, манайхаа ингэсэн тэгсэн" гэл өөрийнхөө түүхэн тэр хуваалцсан байгаа. Гэхдээ манай энэ page ч гэсэндээ те, Ugly Hot подкаст маань цөөхүүлэхнээ байдаг. Яг манай подкастыг сонсдог хүмүүс дагсан байдаг учраас та нартай зориулаад ер нь бол энэ яг хичээлээ бэлэг болгон бүх playlist ээр нь өгч байна. Тэгэхээр хэдүүлээ хичээлээ үзээд, араас нь бясалгал гээд хийгээд үзээрэй. Энэний дагуу манайхан зөндөө өөрийнхөө хүссэн зүйлүүдийг бий болгоод, хүссэн ажилдаа ороод, хүссэн байраа аваад, өөрийгөө ганцаараа биш гэдгийг мэдрээд, тэ, өөрөөс нь илүү том зүйл хамгаалж яд юм байна, хамт идэм байна гэдгийг ер нь мэдрээд, айгүй гой гой зүйлүүд тохиолдоод байгаа. Тийм болохоор манай подкаст сонсогчд маань бас энэ номны дагуу өөртөө ажиллаад үзээсэй гэж хүсээд энэхүү playlist ээ та нартаа хүргэж байна. За, ингээд сэтгэлээр уулзацгаая. Баяртай.